сайн байцгаана уу? 2019 он үүдэж, 2020 он үүдэгсэн гэдэг. Энэ өнгөрсөн 2019 он дантуу тохиолдлын бас байгуул эсвэлч дүрэн хийж бүтээ сайжралтай байлаа. Ингээд өнгөрсөн жил дантуу тохиолдлын ичлийн орны гэсэн бүх дэмжлэгтэй талархал илэрхийлэхэд дантуу тохиол юуисээ багийн хэрэгсэн байна. Ингээд та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлийг ичлийн агшлалтай ялангуяа үнхээр баярлалаа. Шинэ жилийн бид хүрэх ёстой.